Монгол төрийн наадамдан хоёр удаа дөрвөд авч, Монгол улсын дархан аварга хорлоогийн Баянмөнх, Монгол улсын дархан аварга Дашдоржин Цэрэндогтох нарт тавын даваанд өвдөг шороодож явсан түүхтэй бөх Булган аймгийн Сайхансумын Харьяат Монгол улсын начин Дондомын хүү цэргийн хурц арслан Нансал гэж цагтаа цалгиж явсан цадиг түүхийн их эзэн бөхийн чөлөөт барилдааны спортын мастер хурц арслан Нансал арсландаа зориулсан шүдгийг тэрлэе. Монгол наадмын торгон дэвжээнд Монхор Нансал шуугиулж барилцсан түүхтэй Морьтон ардын хямарлаг хүү Монгол бөхийн залганж халаа. Эрийн хямар биенд нь шингэсэн, энэ биенээс нь жудаг ханхалсан, намбад төрхөнд нь нүнжиг шингэсэн, начин цолны босгонд хоёр тахимаа өгсөн. Булган хангайн хурц арслан бөхийн түүхэнд цуутай хүү цэнгэлдэхийн дэвжээнд шуугиулж явсан цэл залуухан аймгийн арслан. Армийн аваргаас тодорж гарсан алдар нийгэмлэгийн цуутай хүү алдарт аваргуудын удмыг залгасан аймаг цэргийн хурц Бадрангуй бөхөө. Улсын начин аавын хаан удмыг залгасан хүү улсын баяр наадамдан хоёр дөрвөд авсан алдар нийгэмлэгт нэрэн мөнхөлсөн аймаг цэргийн хурц Бадрангуй арслан Дондомын Нансал танаа.